ямар ч хөрөнгө оруулахгүйгээр зүгээр л гадаадынханд газрын эзэмшүүлэх хууль болох хуульсан. Тэгэхээр энэ хуулийг бол хэлцэж болохгүй. Энэ хуулийг хансахын тохиолдолд хэлцэж болно. Тэр бол 100,000 Америк доллар юм уу тэрнээс дээш хэмжээний хөрөнгө оруулсан гэдэг тэр хассан юм боцааж оруулах нь ярьж байна. Аа. Тэгэхгүй л ярьж байна. Тохирол дээр бол тэр Эрдэнэс Монголын захирал Наран цогт ярьсан. Эрдэнэс таван тулгын захирал Амбат ярьсан. Энийг одоо өгөх юм бол бид нэр тампуурна гэж хэлсэн. Нүрсээрээ дараа төлнө гэж хэлээд баах мөнгөө хийсэн гэж. Энийг харах юм бол өртөө байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд өртөө ингээд өртөө байгаа мөртлөө юм тараачиж байгаа харалтай санагдаж байна. Энэ бол дараа имэл өөр бол. Яг хичнээн доллар өөр тавьж гин гэж. За. 400 мянгаар одоо 3.1 хэдэн сая иргэндээ ингээд өглөө гэж бодоход 250 сая долларын өөр нэмж тавьчихсан. Нэртэй сонсголыг үзүүлсэн. Нэртэй сонсгол. А тэнд дээр бол энэ яриа л байгаа, яриа л байгаа. Зөндөө нэгсэн уусан, сайн нүүрсэн сонсголсон тэгдэж. Тэгээд эднэрт одоо хариусах тооцож чадах юм уу да? Би бол нэг хитэхгүй бай. Яг л тэр дахиад нөгөө 60 хэдэн хүн чинь ерөнхийдөө бол одоо хууль хяналтын байгууллагын 60 хэдэн мэддэг бол байгаа шүү дээ. Тийм учраас сэтгэл найдвар том баг байна. Хэдэн мөнгө гэсэн бай? Тэр хүн нэг. Хүн шиг.